Улсын хурлын дэд дараг Мөнхбаатар Монгол Улсад таарчлаж буй бүгд найрамдах ардчилсан Лаос ард улсын үндэсний ассамблейн дэд дараг Сүнтон Саяжектай 3-р сарын 16-ны өдөр уулзлаа. Улсын хурлын дэд дараг Мөнхбаатар бүгд найрамдах ардчилсан Лаос улсын үндэсний ассамблейн дэд даргаын энэхүү уулзалт нь энэ онд хоёр улсын хоорондоо хэрэгжиж буй анхны өндөр төвшингийн ажиллах хэмээ тэмдэглээд парламент хорондын хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхэд чухал төлөц болно гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийллээ. Тэрбэр өнгөрсөн онд манай хоёр улсын харилцаа хамтын ажиллагааны түүх Монгол улсын ерөнхийлөгч 18 жилийн дараа Лаос улсад төрийн ажиллал хийж бүгд найрамдах ардчилсан Лаос улсын үндэсний ассамблеан дараа 11 жилийн дараа Монгол улсад албан ёсны ажиллал хийсэн. Эдгээр ажиллал нь хоёр улсын харилцааны түүхэн шинэ хуудсыг нээж бидний өвгд эдсийн тогтосон аханд үси нари саг харилцааг улам бүр баттагсан хэмээн онцоллоо. Дүүнчлэн Монгол улсын үндсэн хууilda өөрчлөлт оролон улсын их хурлын гишүүдийн тоо 126 болгон нэмэгдүүлснэг дурдаад Монгол улсын их хурлын чуулганы танхимыг шинжлэх ажилд үнтэй нэмэр оруулж хоёр улсын харилцааны найрмилын бэлэг тэмдэг болсон улаан модн сандал ширэг нэмж бэлгэлсэнд талархал илэрхийллээ. Бүгд найрамдах ардчилсан Лаос ард улсын үндэсний ассамблейн дэд дараага хатгтай сунтон саяа шиг улсын хурлын дэд дараг Мөнхбаатарт халуун дотнор хүлээн авсанд талархал илэрхийлээд энэ удаагийн ажлал хоёр улсын парламент хоорондын хамтын ажиллагааг өргөжүүлэн өр хөгжүүлэхэд чухал үр өг гүйтгэн хэмнэ итгэж байна гэлээ. Тэрбэр Монгол улсын үр төлөгч хүрлсөхийн бүгд найрамдах ардчилсан Лаос улсад хэрэгжүүлсэн төрийн ажлал нь хоёр улсын шинжлэг төвөнд тодор бичигдэх үйл явдал болсон гэж үзэж байна хэмээн төрийн алчлалын дүнээр талууд засгийн газар хоорондын хилэлцээр байгууллагын хоорондын санамж бичиг зэрэг хоёр улсын ирэх цэн үндэс суурийг г익чүүлэхэд чухал ач холбогдолтой болсон баримт бичгüудийг байгуулсан нь хамтын ажиллагааг эдийн засгийн агуулгаар баяжуулах, аялал зүйчлэл, тээвэр логистик хөдөө аж ахуй боловсрал эрүүл мэнди зэрэг салбарын хамтын ажиллагааг гүнзгэрүүлэхэд чухал хувь нэмэр оруулна гэдэгт итгэл төгөс бангилэ. Монгол Улсын харилцааны чухал механизмуудын нэг болох парламентын бүлгүүдийн ажил хэрэгч у Ортодт н хамтын ажиллагааг хөхөүлэн ху дэмжих парламентийн бүлгийн төлөөлөгчтөйг хариуцсан солилцох замаар хууль тогтоогчдийн дэмжлэгийг авах нь уламжлалт найрсаг харилцааг бэхжүүлэх нэгэн үндсэн суур бөгөөд манай хоёр улс парламентийн бүлэг зөвхөн газрын газар хоорондын комис гадаад харилцааны яам хоорондын зөвлөлтөх уулзалт зэрэг хамтын ажиллагааны болон яриа хэлэлцээний олон механизмтай. Цаашид энэхүү механизмудаа ашиглан харилцаа хамтын ажиллагааг улам бүр хөгжүүлэхин төлөө байгаага талууд мидэгдсэн. Уулзалтын дараа бүгд найрамдах ардчилсан Лаос улсын үнсэн Ассамлагаас Монгол улсын их хурлд билеглэх Улаан модон тавилахыг хүлээлгэн өгөх хүлэн авах протокол улсын хурлын тамгийн газрын дэд дараага Батватар бүгд нарамдахардчилсан Лаос улсын үндэсний ассамлын ерөнхий нарийн бичгийн дарган Орлогч Сингкан Вүнг Бачанар гарын үсэг зурлаа